Ирж байна. Тэгээ ямар бичлэг хийх гэж байгаа гэхээр одоо би Mobile Legends-ээр Epic байгаа. Тэгээд Legend хүртэл одоо ингээд тоглолтынхоо тоглосон, одоо тий, Epic-ээс Legend хүртэл тоглосон тоглолтуудаа харуулад, ярилцаад, хэлээд явах байгаа. Тэгээд та нар миний бичлэг тоглосож тал сонирхоо. За, тэгээ шууд орсон. Хайч ээж эцэст нь нэг юм тоглолт олдоод, тэгээд одоо ямар lane ээр явах вэ гэж roam ыг оруулсан. Тэгээд би Yin яасан ban дсан, тэгсэн чинь Blake юу ban дсан. Тэгээ айл Баданг авсан. Тэгээ манай баг Valir Hanabi авсан байгаа. Айлын баг Mia Xborg авсан. Би roam болохоор Johnson Nolan авсан манай баг. Айлынх Gusion Gord авсан байсан. Тэгээ манайх юу Ruby авсан. За, тоглолт эхэлсэн. Ингээ үжээс чи Баданг, Мия хоёр бүр яг пойлдол өгчээсэн. Гэтэ би яг зугцаа, яг амтсан. Тэгээ би энэ дээрээс бүр яг өөхөх шахсан, тэгж жагаад бас амьд гарч чадсан. Энэ дээр бол бүр миний амт бүр амар их байсан. Бүр амар их. Наач яад юу ласар юу ласраа кичи юу хайр дугуй. Энэ дэр бол юм уу баяндыг бол Джек гой болцоо. Энэ дэр бол хойноос амар гоё comeback лж орсон шүү дээ би бол. Xborg намайг энэ дээр алдсан. Ингээд тоороо авсан. За, ингээд яг бүшилж байхад нь би уг нь гоё араас нь мөргөөд орсон. Гэхдээ яг улаарж агаад өгсөн. Өгч байгаа гэсэн тоороо зодсоор байгаа л, тэгэл би тоорын устгаад ялсан да өрх.